Эмхлэгийн дээр амьдарч байгаа чинь дэлхийн хүмүүс биш гэж аягүй сайн. Гэхдээ бодит байдал дээр бол тэгэхээр эмхлэгийн дээр амьдарч бас уучлаас бас энэ дэлхийн одоо дэлхийн хүмүүстэй их адилхан баг ялгахгүй зүйлш бас олон байдаг. Цуглаанч бас магадгүй яг энэ дэлхийг үзэл хараа бодвол үүнд бас баггүй байдаг гэж бас харагддаг. Тэгээд энэ ч юм одоогийн метро юу гэж хэлсэн бэ гэхээр өнөөдөр чухал бол чуулны өмнөс юу хооронд маш адилхан дэндүү адилхан дэндүү үлбэр дэндүү төчөө өрчж байгаа гэж хэлсэн. За энэ бол зүгээр сүмжлийн дунд хэлсэн үг биш, энэ бол тодорхой амьдрал өөрөө чуулны жинхэнэ асуу өсөөсэй гэсэн бас өөрөө амьдралаа бас туршиж үзсэний үед бас энэ зүйлийг ажиглаж хэлсэн. Бидний хэд хоорондоо адилхан бас дэндүү үлбэр бас төчөө байдалд болсон юм гэж. Сайхан бас зургатаар Оскарын шинэ хадгалж байгаа ёслыг харахад тэр кинонод тэр номинац батлшуу одоо юу гэдэг нь жилийн үсгийн дуудагчтай тоглох юм аа олцсон байна шүү. Номинац батлж шүү. Энэ кино сайн кино болчих. Дэлхийн өнцгөр харахад бол энэ хөө байна. Гэвч чуулган бол удаа дэлхийн бас олон зүйлийг харахад заримд нь туртай байна. Зарим жигшигч тоо зүйл нөгөө идэвхтэй зүйл сэтгэл нь уураад ирсэн юм шиг тийм. Энэ ч үгүйс нэг юм байна шүү дээ. Чуулганд ороод ирэх бид нэг юм уу гэж харин тийм бидс нэгтгэл хэрэгтэй ч юм даа. За энэ нэг талаараа зөв нөгөө талаараа бас ямар тохиолдолд буруулч нь болох юм байна. За өнгөсөн удаагийн номд дээр би жинхэнэ гимшлийн талаар ярьжсэн. Ялангуяа Давид хаан жинхэнэ гимшгэд түүний амьдрал байсан гурван шин чанар гэхдээ тэр бол бусны өршөөлийг ирж хайсан. Бас тэр эзэнт төр сэргээл шинжлэгдэж шинээр бүтээгдэх гэсэн дурдвар тэр өөрийнхөө амьдралыг буцаад эргүүлээ өөрийнхөө төс муухай одоо хүндцүү дурсамжаараа дамжуулаад зүрх нь өмдөрч эзэнтнээс айж имэж өгдөг үр амьдрал тахил болгож амьдралаа өгч бусдад үлгэрч явуулж амьдрах тийм үү. Тэр сургамжаараа дамжуулаад олон хүмүүс өөрөө нэгээсээ гэсэн тэр зүйлс ихээ залбирсан залбирлыг үзчихсэн. Тэгвэл өнөөдөр бүгдөө бас хонч гимшиг гэж үгүй юм шиг. Яг эсвэл бас Саул хааны төгс үгээр харцгаая. Та бидний сайн мэдих библийн хэсгээрээ 1-р Самуэль 15-р бүлгийн 17-оос 31-р ишлэлд хамтдаа уншицгаая. 1-р Самуэль 15-р бүлгийн 17-оос 31-р. Энд болсон үйл явдал бас зөвхөн энэ хэсгийг нь өдөрөөс сонгож байна шиг. За хамт үзэрэй шиг. 322-р хуудсан дээр шинэч жоо. 11-13-31. Заамт шинхэр юм байна. Самаар эдгээр та өөрийн юм дөрөв байсан ч Израиль мөрөдийн хэрхэн болсон босуу. Эзэн таны Израиль нам болж босолсон биш үү? Эзэн таны айн зам бидний явж нүгтэн амьдрал төгсөн болсон. Бидний бүр нүссэн устаж дуустал бидний талх гэсэн. Та юм бидний тухай хаврын дуустал байхгүй. Ай бацур шун дайж бидний бидний дөрөвийн нүг үлдв гэжээ. Саул Самуэль бидний тухай дуустал байхгүй. Бидний намайг ингэсэн айн зам явсан бидээ. Би амьдралын харагаагийг авчирч амьдрал чуудын хүч тэмдэрсэн бидээ. Гэвч 17 гэлээр таны бурхан эзэн нядан шахихын тулд олцноос буюу хорин цэрэгтэй явсаас хамгийн сайн ханаа үхрийг авчирсан билээ гэв. Самуэль эзний тухай бухуртаа дахан шатаах дахил нядлах тахилуудаас илүүгээр эзний байдлуулах усуу. Агтан дуулууртаа дахан нядлах тахилаас илүү архаар үзэхэн хуцын өхнөөс илүү тэрсэн мэрэг төргийн амьдрал нүгэл бөгөөд үчүүдхэн нас хусараа шүлгээн өрөөх адил билээ. Чи эзний үгийг үл хэрэгсэн тул эзэн бас чамаа үл хэрэгсэж чи хаан байхаа болитоо. Саул Самуэль яг болмосоч бидний дуу хоолойг сонссон учраас эзний тушаа болон таны үгийн үнэхээр зөрчиж нүгэл бөгөөлээ. Тиймээс одоо миний үгийг буучилж надтай хамт буцтуу. Би эзэнтэй мөрний хэмээн өгөөлөв. Гэвч Самуэль Саул би тантай хамт буцгүй юм. Учир та эзний үгийг үл хэрэгсэн бөгөөд эзэнч таны үл хэрэгсэж Израилийн цагт хаан байхыг боловсон билээ гэв. Самуэль явахаар эзэн Саул түүний дээдний хамаас зурж гоо. Самуэль түүнд өнөөдөр эзэн танаас Израилийн хаанчдыг уурч тасган танаас илүү сайн
Израилийн ганц хуудас ярихгүй. Харамсаж боцчихгүй. Учир нь тэр харамсаж боцсог бүнтэй айдас бол ажилгүй гэв. Сав үүдүүд. Гэр шовдоо миний ард олны ахмадууд Израилийн мөн намайг хүндэж, надтай ахан туцаж, хурхан эзэнд мөргүүлж өгнө гэж хойв. Тэгэхэд Самуэль Саулыг дарамцсан. Саул эзэнд мөргөлөө. За бид нар Давид хаан Бачагата ухаарсан тэгээд түүний үхрийг агуулсны дараа Натан үед ирэв хүчээр түүн жижиг энэ болсон үйл явдлыг харахтаа эсвэл бүлээр харахтаа би нүгэл үйлдэл гэдэггүй яг ажилласан тийм үү? Энд Саул намас яг адилхан үгийг хэлж би нүгэл үйлдэл. Гэхдээ Давид хаан бас юугаар яалаад байсан ардалт нь гэрч гэдэг үг орж ирж байгаа. Давид хаан бол би нүгэл үйлдэл гэдэг үгнээс өөр дахин юу ч нэмж яриаг. Харин Саул хааны гарах бол гэрч би нүгэл үйлдсэн боловч гэд бахан тайлбарлаж ярьж байгаа юм. Ийм байсан учраас би одоо энэ хийхээс урахгүй байсан гэж. Тэгэхээр энд ямар төр зүг харагдж байна гэвэл энэ хүн бол яг бурхны өмнө өөрийгөө яг байх ёстойгоор нь харж чадаагүй. Энэ яг гин нүгэл юу вэ гэдэг зүрхэндээ ойлгож чадаагүй. Дуулууртаа дагах гэдэг бол зүгээр нэг тийм үү шашны үйл явдал хийж байгаа юм шиг баг ийм байдлаар ойлгосон боломжтой гэж. За одоо та өөрөөсөө юм асуултыг асууж үзье. За намайг уучлаарай. Хэрвээ бид нар иймэрхүү байдлаар юм ярьж явал худлаа хэмжиж чинэ гэж асуулаа. Намайг уучлаарай. Гэхдээ өгнө мө ингэсэн юм гэж тийм. Намайг уучлаарай. Гэхдээ та нарыг заавал уучлах хэрэгтэй биш. Уучлах та. Уучлах ёстой гэж тийм. За намайг уучлаарай. Би өөрсдөгчл байгаа шүү дээ. Хөөх юм ин одоо тийм. Бавар өөрсдөгчл байна шүү дээ. Гэж хэлж магадгүй. Эсвэл намайг уучлаарай. Би үнэхээр уучлах хүсэж чинь. Гэтэл та надад яаж юм хатуу юм гэж шинэ. Бас ингэж хэлж байна. Намайг уучлаарай. Та намайг яг дайраас нь нарийн дүндүү бодож байна. Би ч бас арай ч юм юм шиг. Арай л та намайг уруугаар дорд үзэл юм да. Дор үзэл юм гэж. Та намайг уучлаарай. Гэхдээ та яагаад намайг яг ингэж хийсэн гэдэг нь мэдэхгүй шүү дээ. Иймэрхүү уучлалтыг ч юм уу энэ хүнхэн амархан уучлалтыг ярьж байна гэдэг бол үнэхээр хуурамч гимшигний шинж. Саул хаан бол үнэндээ бол яг жинхэнэ гимшиг чадаагүй. Тийм ч учраас Бурхны тэр хариулт бол яг түүнд зөвхөн амаараа гимшижсэн учраас яс мэгэлээ Самуэлаар дамжуулаад юм чиж юм гэхээр би тантай амт буцахгүй гэж хэлсэн. Та яагаад гэвэл Бурхны үг болон та Бурхныг өөрийн үл хэрэгсэн учраас Бурхан таныг хаагаад болгож чадах би яагаад тантай амт байх ёстой вэ? Үгүй биш. За энэ дүр зураг бол ерөнхийдөө бидний хувьд заримдаа их асуу сонсгоно. Бидний хувьд бол болцоггүйгээр хамгуулчих ёстой гэдэг тийм үү? Гэхдээ энд хуучин гэрэн дээр шин гэрэн дээр гэсэн бид нар одоо зарим хэсгээс бас хам бурхан хэрэгсгүй болсон тохиолдолд бурхан тэр хүний үл тоомсорж байгаа тохиолдолд яг л тэр хүн бурханы үл тоомсорж байгаа шүү дээ. Тэгж яах бид нар нөгөө хүний талд орсон оо бурхан таныг уучласан. Ер нь бол тийм ийч бас таныг бүрэн ойлгоогүй яаж мэдчихдээ нэг юм тийм. Тэгээд чуулган бол таныг хүлээж авч байгаа гэсэн. Ийм сэтгэлээр хандах бид ер нь бурханы байр суурь дээр өөрөө тавьж байгаа биш үү гэсэн. Бараг ийм асуултыг өөртөө тавьсан. Альберт Эйнштейн ба ингэж хэлсэн гинэ. Хэрвээ бид нар үнэнийг жижигхэн зүйл дээр те үнэн зүйлийг те ухацтайгаар авч үзээгүй бол том асуудлууд те тэр хүн бол найдвартай байх. Жижигхэн зүйл дээр хөдөлтэй яг бурханд жишээлбэл бид нар үнэнч байж чадаагүй. Баг зүйл дээр итгэмжтэй байж чадаагүй. Яаж том зүйл дээр итгэмжтэй байж чадах вэ? Өнөөдөр бид нар ер нь бас нэг талаараа яг энэ дэлхийлэг үзэл харамж чуулганд орж ирснээр болоод Бурхны үгийг ер нь бол бууруулах, Бурхны стандартыг хоорон дэлхийн стандартаар хамт сүлэх хойлол ийм байдлаас ураг үнэхээр бас асуудал гарч байгаа гэдэг нь харж байна. Өнгөрсөн бас удаагийн шүүгчд номын эсвэл бид нарт номлож явах бас гэж ярьсан тийм үү? Яг шүүгчдийн үйл өөрсдийн юу хийх зүг хийгээд өөрсдөө стандарт гэдэг нь тавьсан.
дэлхийн анги үзэл хараад Канадын хөтөлбөрийн тэр гол сайхан зүйл уруу татгдсан. Тэгээд тийм сүлэлтсэн хараад явж ирсэн учраас артам Израиль артам өрх цангатай амьдсан. Тэгээд урхан юу гэж харж байгаа вэ? Одоо энэ хүмүүсийг би дарахгүй, барьчаа шин дарахгүй. Ул нь урд нь болны үс дарах байсан. Бүр хүмүүс мос тох байсан. Гэтэл байсан. Яа гэхээр үнэхээр та нар бурхныг дарахгүй эсвэл хүнийг дарахгүй гэдэг чинь би юугаар шалгах болох юм гэж. Нэгдүгээр тэгвэл та бидний хойд өнөөдөр бурхныг яг дарахгүй хүнийг дарахгүй. Итгэдэггүй хүмүүсийн үзэл бодол хараг дарахгүй эсвэл бурхныхаа үгэнд жижигэн зүйл дээр ч гэсэн үнэнч байж хүн хараагүй байсан гэсэн тэр хинч тооцохгүй байсан гэсэн тэрнийхээ төлөө та тэр зөрчин шавж зогсож байна. Паучсан маш их химиш үтэнээр дүүрсэн Афин дээрээд яг л тэр маш их химиш үтэнээр хартас сүнсэндээ идүүцж байсан. Тэрийг хүн хараад мэдээгүй л тэр хүний дотор яг тийм мэдэн таачтай ийм ч ахс дэндүү залхацсан газар юм байна. Бичлэг энэ бид нар юу хоомч хийхдээ нэгдүгээр яг хадж байгаа үндсэн зүйл бол хамаараа зүгээр уурсах зүйл. Дээрээс нь яг христч мөг яриа бас ярьж чадна гэсэн. Энд Самуэлийг тэр хүрээд ирсний дараа эзэн таныг юрөөх болтугай гэж 13 дугаар шилжээс. Би эзний үг тушаалыг сахилаа гэсэн. Яаж юм шилжэ? Ичний нэрээр өрөвт холтгой. Надад үүтэ өнөөдөр бид нартай маш амархан асуудалтай өөрөө бодны үсэг төрсөн мөртлөө христчин гой мөг яриагаар эзний өршөөл агуу нэгүсэл агуу гэх мэт юм бас ярих боломжтой. Би сайхан бас Матфей Петрийн одоо 95 дэх тунхийг бичижсэн яг тэр үйл явдалтай холбоотой нэг баримт юм бас харуулж байна гэсэн чинь их сони юм байна. Мартин Лютерго өмнө нь бол яасан бэ гэхээр тэр хүмүүс одоо тэр католик шашинтай тэр их мэдтэй хүмүүс рүү загтлаа бол бичтэй эрхэн зэрэг тэр үгүй аюулгүй тийм энэ асуудал ийм болчоо байна гэдэг хэлээд байт юм. Тэр шууд дайр болчихсон ч байх тэр энэ бол асуудал байна гэдэг хэлсэн. Энэ бол бурхны үгийг танаар тийм өөрсдөө үгнээс дорд тавьчихжээ гэсэн санаа. Тэгсэн чинь буцаад ямар хариу нөгөө улсд өгч байгаа вэ? Нөгөө улсад бол бурхны үгийн эсрэг тэрсэж байгаа болсон шүү дээ. Яг үнэ. Одоо бид нар бүгд биш үү? Тийм үү? Яг үнэ. Нэг талаараа бид нар шинжлэгчдийн одоо заламжлагч нар шүү дээ. Мартин Лютер, Жон Кальвин нэг талаараа үг заламжлагч нар гэж байна. Тэгсэн чинь нөгөө католик шашны эрх мэдлүүднээс үүжсэн гэхдээ буцаагаар бас хийдвэлээ нэг 95% мөртлөө чи яагаад юм те ингэж ийм асуудал тарааж байгаа юм гэдэг борууг нь бас нэг хийдэн юм уу гэдэг буцаагаар өөрчлөв. Тэрнэр юу гэсэн юм бэ? Одоо тэр яриахаас илүүгээр төрсөлтөнд тэр хүмүүс юу гэсэн юм бэ? Яг юм хуурамч байгаа. Юу хэлэж байгаа гэхээр. Гэхдээ бид нар чамайг одоо яг энэ өөрөө үзэл бодлоос татгалзаа гимшээ ирэх юм бол бид нар бурхны эмэрэнгүй сэтгэлээ гэж хэлж байна. Бурхны төлөөж ярьж байна. Бид нар чамайг буцааж болон даа хэлж байгаа юм тийм. Хамт олондоо оруулна гэсэн юм уу гэсэн. Тэгээ Мартин Лютер яасан гэдэг нь сайн хэлж байгаа юм. Мартин Лютер буцаад нэрэ цаавал чи та бүхний эмэрэнгүй сэтгэлийг бодсон цаг чуулганда нэг дитакс бол өнөөдөр бид нар аймаг болсон сууж байна. Бон католик хин сууж байна. Энэ юу гарч байна? Бурхны үгийг уландаа гişгэж үл таамсагдаж хүний эрх мэдэл дэлхийн эрх мэдлүүд чуулганд орж ирэхэд юу болдог вэ гэхээр хуурамч халлелуя хуурамч ивэл ёрол хуурамч эмэрэнгүй сэтгэлүүд ярьж байгаа гэдэг нь тэр хүмүүс бурхны нэрээр эмрэнгүй сэтгэлээр таарах хамж гэж ярьж байгаа болохоор үнээр худлаа ярьж байна. Тэр энэ яг одоо бидний дунд чи бас яг салах ёстой гэдгийг харж байна. Жинхэнэ гэрчлэл бол зөвхөн амаар ярьдаг биш. Гой сайхан хийсч үнгээ ярьж хэрэгтэйч биш. Тэр хүн үйлдэлээрээ үнээр өгч юмсан гарч ийнү гэдгээр бид нар харсан. За бас энд хоёрдугаар та Самуэль Саултай ярилцж байхад нэг чухал зүйлийг санасан. Ер нь бол чи эзний дуулаар дуулууртаа дарах юм бол шатаар тэр чиний хийгээд байгаа үйлчлэл чи илүү чухал байсан. Эзэн юм баярлахгүй гэхдээ дуулууртаа дарах гэж чинь илүү баярлах байсан гэсэн юм санагдав.
Харин чи тэрсэн ч үзүүлж байгаа чинь ерөөсөө яг нүгэл үйлдэл хийм шүтэн шүтчих та ажил юм. Тийм учраас эзэн чи маг хэрэгсэх байлаа гэж. Энэ Давидын жишээндээ санаж байгаа юм. Интерсэн сүнс, интерсэн зүрхийг та жигшгүй гэсэн үг байх тийм үү? Тэр жигшгүй гэсэн үл тоомсох гэсэн үг байсан. Та ийм зүйл сэтгэлийг үл тоомсохгүй те ойшохгүй гэж өөрөөсөө хотлох байхгүй гэсэн санаа байсан. Яг эсвэлээ Самуэль хэлдэг бол тийм үү? Эзнийг өөрийн үл ойшоож байхгүй. Бурхан үл ойшоож байхгүй. Хүн сэтгэхгүй гэхэд хүн сэтгэл хүлээхээр үгээр. Бурханы зүсэл нийцгэр үгээр байж болчихлоо гэсэн үл тоомсох. Тэгэхээр хуурамч гимшлийн дотор юу байдлаа энд нэг санаа байсан. Хүнээс айж, хар дуугаас айж, тэдний дуу одоо би сонссон учраас эзэнний тушаал таны үгийг зөрчиж нүүлүүлчихлээ гэж өөрөө дараа нь хэлсэн юм шүүс. Тэгэхээр хуурамч гимшил бол бас юутай холбоотой гэхээр Бурхны өмнө амьдарч чадаагүй хүнд таалагдсан, хүнээс хүндэтгэл авахаар, хүнд таарцуулснаас болоод, хүнээс айснаас болоод альдаа зүйлийг хийж чадах тохиолдол бид нар бол хуурамч гимшилтэй байх боломжтой. Та хэр зэрэг юу хүнээс айж байдгүй. Ер нь бид нар харагч байгаа хүмүүс нэлийг байж харагч байгаа сүртлээ гэдэг. Заримдаа одоо байж сүрийн харагчлаа жоохон айхгүй ч гэсэн айгүй гэдэг гихчээ юм жоохон тийг санагдана. Юу вэ? Тэгээ яг бурхан дээр юм амар том зүг байна. Бурхны үгийг мэдсээр л яг бурхан намайг ойлгож байгаа. Айгүй хөнгөр үз. Гэсэн үгтэй хүнээс үгтэй. Энэ бол бурхан. Бурхны хүндрэл бол Энэ нь яг бодны хүнд чинь гэдэг хүнд хамаагүй хандсан суудлаа би ярив шүү. Гэхдээ бид хүн амин хүндэлтэй худлаа ялдуурч, тусарч, ялдан мөхтэй мөртлөө бурханд амин хатаж байгаа юм байна. Шал тоо. Ямар амаас бүгд ингэ хийж байгаа юм. Гэхдээ тэгвэл тэ хандаг бол баримтаар болчих юм байна болж. Энэ бол дэлхийн сэтгэл. Дэлхий яагаад гэх юм баатан шүү дээ. Бурхан хаана байна? Бурхан байхгүй. Зөвхөндөө бурхан байгаа гэдэг хараад хараад ер нь мэдээд байгаа бол айгаа таа мэдтэл хамар бол ажилтаа байхгүй. Та шинэ гэрэн дээр очиж харах юм бол бид нар зөвхөн гэрчний талаар энэ хоёр чухал зүйлийг сануулж байна. Ялангуяа чухал хандж хэлэх юм. Нэгдүгээрт Ром 2:4 дээр ийм үг гэсэн. Эсвэл бурханы эндрэнгүй чанар өөрөө чинь гэмшилт хүргэдэг та мэдгүй түүний энэрл хүчин ба төвчөрийн баярыг басамжлахгүй гэж. Харин та өөрийн хатуурл гимшдгүй зүрхнээс олж өөдөр бурхны зөвшөөрлийн уралдаан ичлэгийн өдөр хилэнцлийг хурааж байна гэсэн. За энэ юу нэгдүгээр үүнд хандаж хэлсэн боловч нөгөө талаараа хүн гимшхийн тул өөрөө зөвхөн ууч дараа яа одоо бурхныг агуу бурхан бурхан гэж хоёр үг хэлэх юм ямар ч чадахгүй. Тэглээгээ тэнд уучлал эргэжчихүү гэдэг аюул сонсох. Зүгээр ийм үгээр. Бараг хэлэхгүйгээр жинхэнэ гимшиж байгаа бол зүрхнээсээ шууд тэрийг үзэн ядаж эхэлнэ. Бурхны энергийн маг болох би яаж бурхны юм надад зогсож чадахгүй гэсэн юм сэтгэл байна гэсэн. Бурхны энергийн чанар биднийг болон гимшүүлдэг. Бидэл зарим хүний хатууруулж тийм үү? Яг л тийм бурхны хөл тоосоос хэлмээр байна шүү. Гэтэл яг үүний эсрэгээр өөрөө ганц энергийн чанар биднийг гимшүүлдэг гэдэг юм уу гэхээр үгүй байна. Бурхан бол шударга учраас түүний шударга шууд чулуун хийсэн сануулсан зэмлэл магадгүй шийдлийг томгуулсан тэр томгуул бидний жинхэнэ гэмшилтээр бас үлддэг гэдэг. 2-р Коринт 7-р үлд төрсэн. За энэ шийдлийг бүгдээр хамтдаа гаргаж харцгаая. 2-р Коринт 7-ийн 9-с 11-р үлдээр харцгаая. За энэ шийдэл. 2-р Коринт 7-ийн 9. Харин одоо би таны гашууд уусан дараас гашууд чинь гимшилт хүргэж гашууд гимшилт хүргэдэг гэж шүү. Та нар бухны дагуу гашуудсан чинь баярлаж байна. Энд баярлах бас ярьж штэ. Гашууд цуудчлаас баярлаж байна гэж. Тэгэхээр бид нар нөгөө баяр хөөрийг бас ярихдаа зүгээр баяр хөөрч бухны бүслийн дагуу гимшиж ирэх бухнтагаар амьдрын зүв бол сэргээж байгаа юм жин удирдахч нар ч байгаа хүмүүс баярлаж байна гэж. Авралын баяр хөөр энэ таг. Инженер та нар биднээс болж ямар нэг байдлаар зовоогүй билээ. За араасаа бурхны дагуух гашууд нь яадаг гэж. Авралт хүрдэг гимшлиг бий болдог гэж. Энэ бий болдог гэж ярьж байгаа байхгүй. Бид нар бүтэлдэг гэж ярьж. Харин ертөнцийн гашууд нь яадаг гэж. Үгүй бас бий болдог. Бурхны дагуухын гашууд нь таар юу ийсэн? Одоо ямар үржимс гардаг байдгийг таарч. Өөрсдийг ариусгах ямар их тэмүүлэл хийдэг гэсэн. Энэ үг бол апологетик гэдэг юм. Апологиа гэж. Итгэлээ өнгөөлн зогсох гэсэн үг байхгүй юм. Ариусгах гэдэг.
Биийн итгэлээс одоо урахгүй яг энэ дээрээ зогсон. Хинба юу гэж хэлсэн би бодны үгийг хинтэн таньарсан. Ийм байдлаар ариусгах ихтмүүлэл бий болох гэж. Гэний зүрх ямар их зүрхтэй гэж. Зүрх дургуутсах үнэн ядах юм шиг бас бий болдог. Ямар их төгшүүр яана одоо яана. Эцэг намайг орхиул яана. Эцнээс би олдвол яана гэсэн юм төгшүүр ирдэг гэсэн цаашсан. Форусын ямар их хүсэл, ямар их оролцлыг, ямар их шийдэл бий болсныг харагд. Шийдэл аваад ч удаа би бүхэнтэйгээ эртэн найтай амьдмаар байсан. Ийм зүйл хэрэгж байна. Та нар энэ зүйл чиргэдэг одоо бүхнээ яалаа гэсэн. Хиллээ гэсэн байна уу, харууллаа гэсэн байна уу? Харууллаа. Үзүүлээ. Хийлээ гэсэн. Зүгээр л ярьсан биш. Би ястаа амир ойлгож байна. Ястаа амир гурван байна. Энэ ч болохгүй шүү дээ. Зүгээр юм гой сайхан гэрэн биш. Хийсэн, үзүүлсэн. Яг дотгон болсон үйл явдлыг та харуулсан учраас Паул яасан гэхээр сүүлд нь би та бүрэн найдвартай одоо баярлж байна гэсэн. Титус хааны яг энэ зүйлс өгсөн хараад үлж байгаа гэж надад баярласан гэж бодсон. Харж байгаа нь Христ итгэлийн баяр хөөрдөг. Би өнгөрсөн номон дээр бас маалцчихсан. Үргэж баяртай бай гэсэн тэр Тесалоник дээр хэлсэн өөрө ямар нөхцөл байдал хэрэгцсэн гэхээр ариусгийн нөхцөл байдал хэрэгцсэн. Зүгээр нэг байж баяр хөөрөлтлөөр ярив. Та нарын сүнс сэтгэл бие чинь бүрэн ариусгадаг гэдэг яг тэр үйл явдал тийм. Тэгэхээр бид нарийн жинхэнэ гүншил дотор байхгүй гэж хүний баяр хөөр, хүний хоосон худлаа хэмээн, хүний янз бүрийн арга, эсвэл баахан шалтгаан тооч гэдэг нь бүгдөө хуурамч гүншил шинж чанараа гэж байна. Петр бас үйлс ном дээр 4:19 дээр нэг чухал үг хэлсэн юм. Эх мэдлүүр түүн дээр хурж ирээд Бурхны үгийг Христийн тунхагсхийг одоо зогсоох ёстой гэж хэлсэн. Харин энэ нэрээр дээр бидний тэр дот үзэж байна. Хүмүүсийг уруудч байгаас. Петр үс 4:19 дээр хэлсэн юм. Та нарыг Бурхны Бурханаас илүү сонсон Бурхны үнцүү. Та нарыг Бурханаас илүү сонсон Бурхны үнцүү. Өөрсдөө шүүн тунгаагт учраас бид үнсэн сонсноо ярихаа зогсоод чадахгүй гэсэн. 5:19 дээр дараа нь дахиж байна гэж бас яг айлхгүй хэлсэн. Бид хүнээс илүү тэгвэр Бурхан дуулуутаар асуу. Өнөөдөр та бид нар бодож үзэх ёстой болж байна. Бурхны үгийн эрх мэдлийг зоригтойгоор авч дэлхийн эрх мэдэл, дэлхийн арга зам үн чинээр ажиллаж, мөнгө, нэр авдаг зугаа цэнхлэр сайхаж, итгэлийг дорд үзэж байгаа ийм хүмүүс. Ийм хүмүүсийг бид нар дэмжих ёстой. Чууланд ийм хүмүүс байдаг гэж бид нар мэдэх ёстой. Энэ чуулнаас ганц татвар байгаа биш. Хамгийн амжилттай нэр татвар хүмүүс биш. Бидний дотор орж ирээд янз бүрийн байдлаар ийм сайхан багнуулаар итгэж хүмүүс тийм дорд үзэж байгаа тэдний бүтүрч байгаа ус гэдэг бол бурхны өмнө жинхэнэ дэмжиж биш гэдэг юм. Би одоо Симахига манай Симахаш шиг ажилладаг юм уу? Сэтгэлж. Манай суртанс сүүлийн зам жижиг явж байна. Би тэр хүний амьдралаас юг олж чаддаг вэ? Энэ хүн бол өгөн одоорай хошин ч үгүй мэт байхгүй. Гэтэл би нэг ялгаа гэсэн. Хүмүүсийн тэр хутлаа хашиж байгаа нэг хачин хачин хэрэггүй хашигнууд байдаг тийм үү? Ямар ч хүний байгуулахгүй хачин дугуур байдаг. Балиар муу хашигнууд байдаг. Тийм хашигнууд ерөөсөй байдгүй. Аюу байгуулах нь босгон байгуулах хашигнууд. Их айхна. Яаж ингэж биеийн дагуу хашигч чаддаг вэ? Нэрэш үү? Тэр хүнийг би яагаад гэж мэдчихв гэхээр үндсэндээ бол бид нар шиг видео сургалт өгсөн эндик жаваг юм байна. Зөвхөн магистрал илгээлтийн сургалт нэг л 200 сурсан. Айх хэлний магистр зэрэгтэй англи сурцсан. Гэхдээ тэр хүн өөрө хуваараа бурхны үг маш их хайрлаг гэдэг би хад. Жон байтал нэг мэт бий нэг тайлбартай би одоо энийг нарийн судлаа гэдэг өөрө хуваараа сурч. Итгэ шиг тэр шахуу шаардлага дүн авахны тулд биш. За би яг зөвөр өөрсдөө партнер шүү дээ. Зүгээр үстэй. Тэгсэн чинь энэ ахын амьдралаас тэр зөвхөн үг ярьдаг биш амьдралаараа яг амьдарч байгаа би зөвхөн нэг шиг. Симаа хоолд юу гэрлэв үү тийм үү? Одоо 60 хоёр хэдтэй байлаа. Одоо төсөлтөд гарахд 3 жил үлдсэн. Монголоос одоо явах гэж байна шүү дээ. Маш олон хүний амьдрал даалт байдлаар нөлөө үзүүлсэн. Чуулны удирдагч залуучуудыг менежерч одоо болж явсаар. Мадгүй яваад гэртээ харьцан илүү санд тусах. Одоо байгаа үед нь мөнийг бас өнөртөө юм шиг. За бид юу яах вэ? Тэр Симаа хоолд гэрлэх чадвар. Аюусын. Би нөгөө гэрлэх чаддаггүй болчихсаас юу гэдэнтэй ийм учраас ганц би яваад байгаа юм гэсэн чинь үгүй. Яагаад гэвэл би өөрөө гэрлэж чадлаа. Гэтэл болсон ганц зэрэг амьдрал гэдэг яг ойлгосон учраас би дуусах гэж байна. Ингэснээр би энэ олон хүмүүсийн төлөө яг би зөвөрөө зөвлөж боломжтой болсон.
би нүний бодлоо ингэж ярьсан зүйлсөө бас бодохгүй. Тэгэхээр энэ хүн бурхны үгийг дээдлээ. Өөрөө яг үр амьдрыг заавал зарлаад авахгүй амьддаг учраас юм шиг хүмүүсд нийлж. Гэрлэгтэй сонголтоо өгч яаж хийсэн бэ гэхээр дэлхийн сонголтоо шүү дээ. Гэрлэг чадвартай яаг гэлгүй ах ёстой гэж. Би ч гэсэн хүн шүү дээ. Би ч гэсэн гэрлэг гэдэг юм хийхгүй шүү дээ гэж ингэж бодог. Яг бурхнаас сонссон учраас энэ дараа юм байна. Ийм хүн бидний дотор байна. Бид эсвэргээр заримдаа бид нар ялан бай удирдахч хүмүүс бол олон хүмүүс нөлөөлөх боломжтой. Тэр хүн удирдахч учраас бид нар хэрвээ бурхны үгийн эсрэг зүйл ярьж байгаа гэсэн бурхны үгийг дэлхийн арга замтай хольж хутгаж ингэж яваа бид нар тэр хүнийг биш бурхны үгийн нэгдүгээр тавьж таа гэдгийг зарчмаар бид нар зайлшгүй байсан. Энэ Самуэлийг харалтаа. Самуэль гэх хааныг өөрөө бурхнаас сонсоод төрүүлсэн гэхдээ яасан тэр хаанаас айж Самуэлийг байлиг яаж хэрэгсэл болоод байсан хааныг яаж гэсэн юм бэ гэж бодсон. Ингээд үгүй бурхан танаас татгалцсан. Та бурхан хэрэгсэх бол би яаж тань хандлаа. Тэр хоёр удаага хүүхэд нь төр байсан хүүхэд. Одоо тэр яасан тэрийг бол мэдэхгүй яа бууж өгсөн дээр тийм би олохгүй байна. Тэрнээс хойш нэг ч удаа Самуэльтай уулзаагүй гэж бодлоо. Гэхдээ тэр хүний тэр харамссан сэтгэлтэй байж байна. Болч моо гэж та. Тэ ийм хаа бол байж чадгүй юм гэж бас бодлоо. Дотоод шанс юм даач тэ. Бурхан бас харамсалтай. Бурхан харамсал тэр хүмүүстэй хамт ажиллаж ирсэн хүмүүст харамсаад ах нөгөө хүн тоохчгүй. Тэгэл тэрнээс хойш яасан бэ? Мосон сэрж эзэнтэг болсон. Тэгэл ерөөсөө үгээ алдчих болсон, даниныг алдчих болсон. Байнгын ерөөсөө амьдралаа яваад дуусчихсан. За тэгвэл бид нар яасан бэ? Одоо бүгд өөрсдөө дээр авчихсан. Бидний хувьд жинхэнэ гимшил гэдэг бол яг тэр Давид хамтаа ажиллах хэрэгс. Ялангуяа хэрэв бид нар бусдыг удирдахч байхаар эзэн дуудсан бол бид нар бурхны үгийг зөөлрүүлж, бурхны үгийг дор тавьж, өөрийн үзэл бодлыг дээр тавьж, эсвэл дэлхийн арга замыг хольж утгах замаар явж болохгүй байх гэж. Тэгэхээр гимшил гэдэг бол бурхнаас ирдэг гэдэг нь санагдаж. Бид нар бүтээл гэж үү. Бурхны инэрч, бурхнаас ирсэн тэр шулуун шударга хүчтэй бидний гимшил рүү хөтлөж, бид нар яг л бурхны зүг хаагт цэвэрлэх зүг болох боломжтой. Бид нар Исая Бурхны өмнө тэ гин хийгэр байж дэлгэж юу болсныг санаж байна тийм үү? Өөсөө ханаас гарсан жил тэр бурхан сүнжидээ залгарч байлаа гэж хэлсэн. Ирээд харсан чинь тэнд бурхан ариун буруу байсан. Хоёр хуу удаа шүү. Бид тэр хоёр ихийг хадгалттай гэсэн үү? Буруу удаа гэдэг бол энэ бол супер ариун шүү дээ нэг талаа. Яриад хүмүүстэй юу ч байна. Тэгсэн чинь Исая тэрийг хоёр дахь харанбал юу мэдэрч юм гэхэлээ яа бурхны оршууд орсон ой болчих шүү дээ. Хүчтэй мэдэрч шүү гэсэн. Хасна. Бурхан руу ойртол тэр яг өөрөө орж ирж байгаа. Би бузар буруутай хүн байна гэж. Энэ дор дахны хэлэг бол гинтэр хүнс. Бузар буруутай. Бурхны ариун байдал руу ямар хүн очих вэ гэхээр үнэхээр бурхан ямар ч арга хаагүй намайг өөртөө ойрхон байсан ямар ч хамаагүй аргаар намайг тэр ташаараа дамжуул чиглэж ариусгаад би бурхантай ойрхон амьдрэх. Тэгээд намайг үүсэл рүү ихээр ямар ч үүсэл байсан гэсэн би яваа түүний хүслээр яваа дуулууртай гэсэн юм шиг. Бурхантай ойрхон ирж байгаа болохос шиг хот байгаа зугатаж байгаа хэн ч юм бол хизээч юм харьж бүр өөрөө өөрсдөө би ёстой таны үг бидүүлчихлээ яг энэ цаавар шиг тийм би тахил өгчлээ халлууя эцэг нэрөөд болохоор гэж юм бодлаа хос юм биш харин Исая ойлгох ёс гэхдээ би бузар уралтай байсан нэр бузар уралтай байсан яг бухны өмнө гэхдээ тэр чи яан зэрэг гин хийр болж байгаа гэж ч өөрөө гинтэй чамайг болж байгаа тийм бол тахилын ширээс цогтон мөсөөр уруулын цэвэрлээ тэгсний дараа Исая юу хэлэх зорилготой болох юм эцэг нэр аа гэж хэлэв Өнөөдөр цуглаанд нэг ярилцлага үргэлжлүүлэн ялангуяа зохиолын талаар би ярьжсэн учраас янз янз зүйлсүүд орж ирж байна. Дурсан хондоо дуу аялагч болтой гэж байна сайн юм тийм үү? Итгэдэггүй юм дурсан бол тэгээ сухан зүйл. Иймд одоо яг нь 2 дугаар карин Зотоор бол маш их байсан. Гэр сарангуй нөхөсөд зүг байх бай. Христ Лилиарийн ямар цогцол байв. Итгэж юм итгэж хүсгэнтэй юугаар адилхан билээ. Бухны сүм шүтээнүүдийн өнд ямар ч өрсөлдөлт байв. Учир нь бид амьд бухны сүм. Бухан айлтаа тэдний төлөө болсон. Би тэдний дунд ашиг би тэдний бурхан болов. Тэд миний ард хүн болов. Тиймээс тэдний дундаас гарч тусаа байв. Ойр гэж юм.
Бузар юм бүү би таны бүхэн амтны таны эцэг болон таны миний хүүхэд болмож төгс хичээл эзэн айл хийж байна гэсэн. Тан бид нар айхгүйгээр бузар юм дөрөж бурхны тодорхой хэлэнд байгаа зүйлийг эсрэг бид нар ярих ямар ихтэй. Та бид нар бодсон. Мөн бол дэлхийн үжил бод бидний амьдралд орж ирж байгаа юм. Өдөртөг хүн хэрэв ийм бодтой бус хүмүүст таарна гэсэн. Бид үнэс хэмээн ахдаггүй. Хүнтэй гэрлэхгүй гэж. Зарим хүн ихэд бол бүр одоо юу гэдэг вэ? Ийм байснаас тийм байсан дээр. Эзнээс хол хуурамч амьдсанаас эзэнтэй өмч юмгүй амьдсан гэж үү. Яг ийм байдлаар эзэнтэй гэрлэх дуудсан юм шигтэй байна. Тийм байснаас дэлхийдэг амьдсанаас Бурхан дотор тэнэг гэж дуудлаа туучилсан гэж хэлдэг байж хүмүүс дээр гэж хэлнэ. Үчир бид нар эзний үгийг болон эзний үг үл ашигчдыг бөөшөж болохгүй гэсэн. Тэр Бурханы үг эсрэг байна. Тийм учраас юм хамтарч болохгүй гэсэн юм санаанд. Ер нь бол энэ бид нар Библийн олон хэсгээр юм санаанд явж байгааг харж байгаа шүү дээ. Хэрэв Бурханы үг сургаалыг энэс илүү гараад явж байгаа хамаагүй явж байгаа хүнийг бол битгий хүлээж авах. Тэр хүнтэй бүх мэд гэж бүр Хоёрдугаар хүн гэж хэлсэн. Тэд нар Кристийн сургаал дотор байдаг хүн ч бурхан байхгүй, сургаал дотор байж эцэг хүүч байна. Хин нэгэн таараа дээр гэлд энэ сургаалыг авчлах бол түүний гэрлээ бүү орно, бүү мэдчихсэн. Түүнтэй мэдчихж байгаа нь ёрийн үсэнд нь оролцож байгаа юм гэсэн. Бид нар ямар амархан хүмүүсийг уучлаач, ямар амархан хүмүүсийг таньж мэдээж, ямар амархан тэмдэгтэй найзлах болох юм. Энэ хийдэ хоти байх нь бурханы эсрэг дайсах юм. Тэр жинхэнэ гэмшил гэдэг бол хинтээ юу ярьж байгаа, хинтээ хамтарч байгаа гэсэн үг боломжтой юм. Тэгэхээр өнөөдөр би одоо хэдэн зүйлийг хэрэгжүүлэх урайл болж төсөн юм. Эзнийг бол эзний бүхэл ойлгочтой бид өөрсдөө хүнтэй хамтарч ажиллах хэрэггүй гэсэн. Ийм байж болох. Бурхан руу ямар ч үнээр хамаагүй ирээд Бурхан руу ойлгох юм бол Бурхан биднийг ойлгоно гэдэг нь хамгийн гол зүйл юм. Тийм үү? Яг бүр төлөвлөөр үйлдэл хэрэгтэй. Тиймээс бурхан захирагдах тул яах гэсэн үг вэ? Тэвлэлтэр танараас зайл, бурхан дайрдах тул тэвлэлтэр танараас ойртмаар гэсэн. Нүгэл танаа гараа цэвэр, хоёр санаа танаас зүрхээ ариусгав. Шанах, гашууд, үйл, энэ ч гашууд бол баян хөөрч өөр төр өөр бол. Эзний өмнө өөрсдөө дарга болох тэвлэлтэр таныг үргэлж болно гэсэн. Хэрэв бид нар эзэн байх бол яг өөрөө байлаа эсэж юм. Би ямар шаналмаар үсэлтэй байна. Би ямар үйлмаар үсэлтэй байна. Миний энэ баяр хөөрч юу нэ өөртөө болох ёстой байна. Энийг хэлэх болох ус. Эцнээс хол байж бид ямар баяр хөөрийг үсэх үлээ. Тэгэхээр бүгд ямар ч үгээр хамаагүй юм гэдэг бол тэр өмнө төлбөр төлөөс гэний шийдэл мэдлэл юу ч байсан хамт бэлэн байх. Бурхантай хамт байх нь надад сайн гэсэн сэтгэлээр үсэн. Аврал эвлэрүүлэл сэрэлтийг хүлээж авах үсэлтэй мэрэгээс ийм зүйлийг хүлээж авах хүсэлгүй зүгээр уушлуулаад өнгөрчих гэж бодсоо юм чинь юм шиг шээ гэсэн. Эцэг өөрийгөө бүрэн даатгаж өгдөггүй хүмүүс бол бас хуурамч хэмжигч гэж байна шүү дээ. Зүгээр ч бас гэсэн эцэгтэйг ам тэндээс хойшгоо ингэж яваа. Энэ асуудлыг эзэн яг шийдэж өгсөн тийм итгэлээр байна. Тэгэхээр амаараа хоосон бишлэгчд гудал ярьж чинь гиний үр дамгар хүлээж авах хүсэлгүй ухтаа бүхэн төрслөгч дуулахгүй итгэлгүй хүмүүс бол хуурамч биш. Тэр бол одоо юу юм бэ? Авралаа авснаас Христийг авснаас амиа авсан дээр таньд болтуул. Хоёрдугаар Бурхны нэрийг бодлож эцгийн алхмасаа шаардлууснаас өөрөө өөртөө тэмчижсэн дээр гэж бодох нь илүү дээр. Би энэ яг бодит амьдрал дээр өөрчлөсөн туршижсэн зүйлүүдэд ярьж шүү. Гурбарт Есүсийн зовлон бидэндээ бог байсан. Бурхны урилгын яс мэтлээ. Есүстэй боссоос одоо бид нар бурхантай амьд баяр хөөртэй амар тайнд бос. Энэ бол Христэд итгэгчдэд одоо байж байгаа юм шүү дээ. Энэ бол бурхантай ойрхон байгаа байж боломж. Илэрсэн юм шүү дээ. Үүнийг дэлхий хайр болчихгүй шүү. Үржийн амар тайм, үржийн сэтгэл хангалуун илэрсэн ийм мэдрэмжтэй амьд хайгаа болохгүй. Бид нар тэнийг өдр болгон энэ зүг өгчөө. Баяр хөөртэй амьд амар тайнаа алдснаас, эзэнтэй амьдхан амьд алдснаас юмар дутагдаа нэр хүндгүй ганц би шаардлагатай амьдсан дээр гэж үзэх юм байна. Тэрнийг хайр дурлахгүйгээр нэг холбож байж гэдэг шүү дээ. Тийм байдлаар холбогдсон мөртлөө эзний хайр дээр үзлээд илүү сайн амьдч болсод бас
Тэгээ би аль болох дурлаа, эзэн дотроос хайр дурлаа, тэгээ эзний хараа хайрцдаг гэж үзэж байгаа. Гэхдээ зарим хүн эзний хараа хайрлахгүй, тэр дурлын хараа хайрлахгүй хэрэгтэж явснаас анх хайргүйсэн. Гэхдээ удирдахч нь хилээд нийлүүлсэн, майч болгоор нийлүүлсэн хүмүүс байдаг шүү дээ. А дөрөвдөрийн өмсөж байгаа юм. Дөрөвдөөр нь таны бүхний өмнөөс голдуул үнэнч зүрх сэтгэлийн чинь хуурын цонх аливаа хуурын сэтгэлийн ахт үзэс хол бай. Бурхан тэднийг мэдж байгаа. Тэдний ажил нь бүр болж. Тэр хүмүүс яагаад гэвэл бидэнтэй хамтран одоо итгэлээр дуулууртай амьдрах амьдрал юм аа шалгалтгүй болчих жоохгүй. Залгчих. Тэгэхээр яг тэр хүмүүс шиг амьд хэрэггүй гэсэн утгаа даалгавар. Тэмч учраас хуурын жалтуусын аюул гэдэг үгийг таавах өөрөө янз бүрийн маань орж харж үзсэн юм хэлж ирсэн. Энийг бас бид нэг ялгаж өгч хэвчээ шүү. За энэ дөрвөн зүйл хэлье. Танд аврал Христ юу юмас чухал байгаа бол өөрийн гэсэн маалтгад тань юм байна. Бурхны нэрийг бодлож итгэлийн ахт үзэл шалтууснаас би өөрөө өвдөрч чадхаас бол тахид тодорч чадхаа байсан дээр юм. Эцэнтэй хэлсэн ах баяр хөөр амар тайван харьцаа алдсан дорлол юмгүй хүнээр дорлолцуулаад тэр маграараа дутаа явжсэн дээр юм. Хүний боломт, хүний дэлхийн боломт төр ёсоос эзнийхээ боломт төр жагс байсан дээрээс ийм үрэлтээр үнэхээс болтос байна. Хэчнээн бид таньд өнөөдрийн бүхий үгийн хэлчдийг бас үгийг бид сүрхэндээ хүлээн авч таны төр таны баярлуулгаа, таны үгийн дагуу танд хүндлэгээр амьдрах хүсч байна. Эзэн Есүс миний дараа бүх хүмүүсийг төгөөж бид хамтдаа танд жинхэнэ гүмшигтэр өөрсдөө гэж амьдлаа тань бүрэн дүүрэн өгөх ерөөс томсож бидний шинжлэх ухааны эзэн Есүс миний дараа.